сайхан чимээ сайхан чимээ надад ирээштэй тэр тэон жилүүдийг санахаар тэр сайхан мөчүүд тодроо За inspiring Mongolians гэдэг залуучууд ер нь одоо сүүлийн үед сошиал медиа гэдэг их хүчтэй хэл мэдээлэл хэрэгсэл болчих шиг боллоо. Залуучууд маш олон зүйлүүдийг тэн дээр хийж тэгээд та нар бас inspiring Mongolians гэдэг сайхан нэвтрүүлэг хийж байгаа юм байна. Тэгээд хоёр дахь зочноор нь өргөдөж байгаа да таатай байна. Ер нь бол сүүлийн үед залуучууд ялангуяа 10 жилийн төгс хангийн оюутнууд эсвэл их тех сургуулиудын 1-2 дугаар курсын оюутнууд за бүр цаашлах юм бол албан байгууллагын залуучууд намайг их урьж лекц энэ төр уншуулдаг. Тэгээд яг хөө лекц нэг айхтар лекцж байх зүгээр яг хөө надаас асуудал авлах зүйлүүд их байдаг юм шиг байгаа. Тийм учраас би их баяртай байдаг. Ер нь залуучуудтайгаа хамт ажиллах надад их таатай байдаг. Миний бага нас бол та нарыг бодвол ерөнхийдөө их өөр нийгэмд өссөн. Ягаад тэгэхээр тэр бол социалист нийгэм гэж байсан. Ер нь бол капиталист социалист нийгэм гэдэг бол тэнгэр газар шиг ялгаатай. Бидний хувьд бол мэдээж залуу байсан одоо хүүхэд байсны хувьд бол мөрөөдөл хүссэн зүйл зөндөл байсан. Гэхдээ харамсалтай тэр маань хязгаарлалт байсан. Одоогийн залуучуудын хүсэл мөрөөдөл бол үнэхээр энэ чи өөрөө зөв зүйлийг хүсээд мөрөөдөө тэрнийхээ төлөө шаргуу хөдөлмөрлж чадах юм бол юунд ч хүрж болдгийм байдгаа гэдэг жишээг би бол олонтоо харж явсан. Би одоо өөрсдөө айл хэмээх энэ гайхамшигтай нэвтрүүлгийн буйнд за тэр өмнө бас оюутж байхад оюутан байхдаа за сүүлд нь бас төлөөлөгчдод ганцаараа нэлээд явсан. Нэлээд олон орноор явлаа. Ингэж олон орноор хэрэгжиж явж байхдаа олон ч монголчуудад харагдчихлаа. Жишээлбэл одоо Францад Чулууна гэдэг нэг залуу Рено компани 5 дизайнерын нэг нь байж байгаа жишээлтэй. Дастер гэдэг одоо Монголд тэр манай Чулуунагийн бүтээсэн машин өдөр ингээд дэлхийд даяараа зарагдаад өнөөдөр Манис компани бас тэр машин оруулаад зарж байгаа жишээтэй. За Сиэтлд явж байхад Boeing компани 2 инженертэй тааралдж байсан. Манилад Азийн хөгжлийн банкны дундад Азийг хариуцсан зээлийн газрын захирал гэдэг нэг залуутай уулзч байсан. Merrill Lynch компани одоо компани хувь том банкны газрын захиралтай тааралдж байлаа. Ингээд явхаар үнэхээр монголчууд бид нар хүсэх юм бол хаанч үрж болдгийг энэ залуучууд бол харуулж байгаа. Тэр энэ юу хэлж байна гэхээр нөгөө world became flat гэж яриад байдагчлан дэлхий хавтгаарцсан гэдэг. Тэр нь юу гэсэн утгатай юм бэ гэхээр энэ дэлхийн хаана үл төрснөөс хамаарат үнэхээр чи хийчих юм бол чи дэлхийн хүн болж чадах юм байна гэдгийг л харуулж байгаа. There's a light setting kind of light and never shine on me. Ер нь бол Криштиано Роналдо гэдэг нэг ондог хөлбөмбөгчин байна. Надаас одоо хэлүүлдэг манайхан бүгдээрээ мэднэ. Тэрнээс сэтгүүлч асуусан юм байлээ. Та энэ дэлхий дээр ажиглалтай хүн үү гэж. Манай юу гэж харуулсан бэхээр над шиг ажиглалтай хүн энэ дэлхий дээр юу хаана байна? Миний дуртай юмаа хийснийхэн төлөө хүмүүс надад сая доллар төлж байна. Тэр үнэндээ би өөрийгөө нэг хайхтар зүүлэхгүй. Гэхдээ би ч гэсэн одоо би дуртай юмаа хийснийхээ төлөө хүн надад мөнгө төлж байна. Би багасаа дуулах дуртай байсан. Энэ уралдгийн тайртай байсан. Өнөөдөр бас өөр ингэсэн хамтлагтай болоод энэ дурагдаад ялангуяа шинжлэр одоо хамгийн их эрэлт хэрэгцээтэй хамтлаг манай шар айраг байдаг. Ямар сандаа харангийн чуука нэг шар айраг гэдэг балаа нэртэй хамтлаг гарцсан. Бүх халдвар түгээд дууснаа шүү гэж ярьж идэг. За би аялах дуртай. Өнөөдөр одоо Монголын том тэргүүлэх том компаниуд Ganhuu шлиш аялаад ирээчээ гэдэг спонсорлоод явуулж байгаа жишээтэй. Тэгэхээр би өөрийгөө бол одоо бас л ажиглалтай хүн юм болов уу гэж. To love somebody where I love you. Дэлхийд дээр нэг 198 орн байх шиг байна. Нэгдсэн үндэсний байгууллагад одоо албан ёсоор бүртгэлтэй. За бүртгэлгүй цаана нэг 10 гаруй улс байна. За одоо Тайван, Өмнөд Судан ч сая 2 хуваагдаач гэдэг юм гэх мэтлэн. За нийт нь 214 5 улс байх шиг байна. За би зөв юу гэж харддаг вэ гэхээр энэ 215 улсыг бол нэг 215 хуудастай юм ном бий мó гэж харж байгаа. Тэгэхээр одоо хүн сэтгүүлж болгох надаас нэг асуугаад гэдэг. Ганхуу яг та хэдэн орноор явсан юм бэ? Тэгээ би нэг хүн болгон асуугаад байдаг учраас нэг удаа нэг газрын дураараа тавьж байгаа их нэртэйгээ ингээд нөгөө зүг хатгадаг штэ. Тэгээ ингээд хатгаад үзсэн чинь үнэхээр бит хоёр өөрснөө ч гэсэн бас гайхсан. 117 улсаар одоо хамгийн сүүлд явсан Перу, Колумб хоёрыг нэмээд 117 улсаар аялсан байна.
Тэгээ 117 улс гэдэг маань 214 улсын тал хавьд нөгөө нэг 214 хуудастай номоо одоо талд нь уншаал явж гин гэсэн үг л дээ. Ер нь бол нэг улсыг нэг пэйж буюу хуудас гэж бодоод тэгээд хуудсыг хуудас болгоно эргүүлээл явж гин гэсэн. Тэгээд энэ бага амьдралтаа одоо болж өгвөл ямар ч бас энэ номоо дуусгачих ийм бодолтой байна. Тэгээд аял гэдэг бол үнэхээр гайхамшигтай. Би зүгээр энэ дэлхийг аялж нөө 1000 сонссноос нэг удаа үзэгдэхдээ би бас санал 100% нийлдэг. Тийм учраас явж үзэх нь бол хамгийн чухал. Хүн болгон тийм болцоо байхгүй учраас өнөөдөр би энэ аялын нэвтрүүлгийг хийгээд одоо тэр хүмүүст нэг очиод үдцсэн юм шиг ядаж нэг тийм мэдрэмж төрүүлэхийг л хичээгээл ажиллаж байна. Олон ч хүмүүс надаа та хэдийн аял бол үнэхээр гоё байдаг шүү Ганхүү хаа. Яг л нэг хамт яваад үдцсэн юм шиг гоё энгийн сайхан тайлбарладаг нь таалагддаг шүү гэдэг. Тийм учраас аял гэдэг зүйл бол миний хувьд бол одоо нэгд амьдрал маань, хоёрд ажил маань болсон ингээд л явж байна да. Ер нь бол би зүгээр залуучуудаа энэ тэнд лекцэнд сууж байхдаа байнга л хэлдэг юм. Дүнээр болж өгöd олон хэл сураа. Зүгээр 1-2 хэл бол одоо бүр бараг багтсан шүү. Тэрнээс ч илүү байх хэрэгтэй гэж. Яг би бас жоохон азтай зүгээр аав маань тэр үед бид нэг мундагдаал нэг 23 дугаар сургууль тэр үед нь орос сургуультай 23 дугаар сургуульд орсон юм ба гэсэн. Одоо бодохоор аав ээж минь бас л нэг бидний боловсролыг бодвол арай алгадаад л оруулсан байж таарж байгаа байхгүй юу. Тэгээд тэр үеийн одоо орос сургуульд төгссөн орос хэлтэй. За тэгээд төгсөө чехид явцсан чех хэлтэй. За тэндээсээ ингээ Польш руу 8 сар яваад Польш словак хэлийг бас жоохон гадралдаг болсон. За нэг бийлцгээд хамтлагийн одоо ач буйнаар гэх юм уу багтаа тэр хамтлагийг сонссоор байгаад ер нь юуны тухай дуулаад байдгийг одоо олж мэдэх гээд бас нэг өөрснөө славаар маягаар барьж орчуулж дууны үг орчуулсаар байгаад нэг англи жоохон дүр төрхтэй болсон. За тэгээд энэ аял маял маань нэмэгдээд энэ тэнд одоо биш нэг өөр ичиж зовх юм байхгүй болохоор ичиж зовхгүй ярьсаар байгаад бас нэг жоохон англи хэлтэй болсон. Түүнээс би нэг сургууль соёлд нь сурсан юм бол байхгүй шүү дээ. За ингээд Хамбург гэдэг компани байгуулад манай компани захирал маань бас герман хүн байсан. За тэрнтэйгээ бас нэг ингээд чаг гэсээр байгаад бас нэг герман хэлийг зах цугаас нь бас жоохон зөв ярьдгүй маяг бас нэг сонсоод ойлгочтой хэмжээнд хүрсэн. Юу гэж хэлэх гээд юм гэхээр ер нь бол чехууд ч гэсэн ярьдаг байсан юм да. Хичнээн хэл сурна, тичнээн дахин амьдарж байна гэсэн үг. Тэр бол яг үнхэн үний юм билээ. Ялангуяа одоо энэ мэдээллийн эрен үед бол би жишээл өглөө босоод телевизээр асаагаад Оросын времяг үзээд дэлхийд даяар юу болж байгааг сонсчдаг. Тэгээд машиндаа ажил руугаа явж байгаа хоорондоо BBC-гээ сонсчдаг. Тэгээд нэг сурвалжийг хоёр өөр газраас ингээд сонсох айгүй зөв мэдээллийн тэнцвэртэй байдал энэ төр гэсэн. Гэх мэтлэн та бүхэндээ захихад одоо шантрахгүйгээр хэл гэдэг зүйлийг битээ орхиураа заавал сурлаарай. За ялангуяа хоёр хөршийнхээ хэлийг орос хятад бол хэл бол бас их чухал шүү. За мэдээж дэлхийн хэл бол англи хэл болсон. Тэгээд англи хэлийг бол одоо хүн болгоно л одоо бараг л сурсан байх хэрэгтэй байхаа л гэж бодож байна. Тэгээд социализмын үед бид нар нэг юм хэлцэг байсан юм аа. Одоо юу гэдэг юм хоёр туулай хөөсөн хүн хоосоо очорно гэж. За миний хувьд бол энэ үг бол мэдээж социалист нийгэмд бол таарсан байж магадгүй. Ягаад гэвэл бүх юм хаагдмал байсан учраас. Зүгээр капиталист энэ чөлөөт зах зээлийн энэ нийгэмд арчилсан нийгэмд бол тохирохгүй үг юм болов. Би харин ч залуучууд хоёр туулай байтгаа 20 туулай хөөхстой юм болов. Маш их зүйлийг үзэж, харж, мэдэж, туршиж, харж явж иж тэн дундаасаа өөрийнхөө гэсэн онцлогтой, өөрийнхөө гэсэн дуртай, өөрийнхөө гэсэн чаддаг зүйлийг олж аавна гэдэг бол хамгийн чухал зүйтэй юм болов уу гэж би хувьдаа хардаг. Ер нь бол энэ дэлхийд дээр 7 тэрбум гаруй хүн байна. За хүн болгон нэг зүйлээр ямар ч байсан бусдаасаа авьяастай байдаг гэдэг байгаа шүү дээ. Тэрийг илрүүлж олох нь хамгийн чухал. За урлаг гэдэг зүйл бол үнэхээр сайхан зүйл. Би одоо багасаа л бид нар продюсерд гитар тоглож өссөн. Продюсерд яг гитар тоглодог гэсэн гээд акустик нэг гоё байдаг учраас тэгээ энэ зүйл одоо урлагдаг хайртай. Тэгээл одоо явж байгаа найз нөхдөдөө шар айраг гэдэг хамтлаг байгуулсан. Тэгээ одоо бид нар яг манай хамтлагийн студид бүгдээрээ сууж байна. Тэгээ энд хамтлагаараа суулгаад бас дуу хоолой бичиж байна. Манай Атгам өнөөдөр наадмаар жагаахын тоглолтын дээр тоглох гэж бэлтгэлтэй байх шиг байна. Эрэг байх шиг байна. За үдээс хойш ирээд эндээ ингээд их гоё идэгт гоё тайван чимээгүй амар байдгийн энэ дээрээ суудаг. Тэгээ хаяа бас гитараараа жоохон бэлтгэл гэж тийм. Одоо надад бол бэлтгэл юм да хийждэг тийм. Энэ манай яг түнш одоо яг түншхийн финал 4-р дугаар явж байгаа. Тэгээд мэдээж тэнд уламжлалсаар шүүгчээр ажиллаж байгаа. Ингээд миний оролцсон энэ хоёрын зураг нь байж байна. За энэ сүлд манай Накигийн төрүүлдэг жил байх шиг байна. За энэ маань манай баяр цэнгэлийн төрүүлдэг хамгийн анхны. Ер нь бол би өөрөө хөгжмөнд их дуртай. За тэр дундаа гитар хөгжмөнд их дуртай. Дэлхийн бүх гитарууд энд байгаа. Бүх төрлийн гитарууд. За дээрэс нь
Guitar Heroes гэдэг дэлхийн бүх шилдэг гитарчууд. Jimmy Page тамдэж дүүрэн дээр нь байгаа. Энд тэгэл юм бол дэлхийн бүх одоо дээрээс ахвал бүх гитарчууд байж байгаа да. За нэг юм цуглуулга хийхийг хичээж байгаа. Энэ нөгөө мини гитарууд байдгийг. За одоо ихэнх нь одоо Fender байх шиг байна. За мэдээж бид нар 40-50 мянга төгссөн хүүхдүүд багасаа пенс их суулдаг байсан. Миний пенсны зарим нэгэн хэсэг нь энд ингээ байж байгаа. Хаяа ажлын үеэр бол мэдээж хамгийн түрүүнд энэ дандаа оригинал пенснууд би аль болохоор одоо яг нөгөө копи гэхдээ A copy биш яг оригинал энэ бол жишээлбэл 60-д онд Японд гарч ирсэн Beatles-ийн цуврал пенс байдаг. Одоо бид нөгөө явахта пенс Apple гэж яриад байдаг. Энэ байж байгаа жишээтэй. За энэ 80 онд миний аав надад авчиж өгч ирсэн. Тэр үед бол одоо ийм энийг тэр үед комбайн гэж нэрлэдэг байсан юм. Ийм комбайнтай хүн бол бараг байхгүй дээ. Ингээд өөрөө энэ хоёр ингээд яригч болчихно. Пенцтайгаа, радиотойгоо, кассеттайгаа. Хөө энэ хараа. Камертон гэж байна шүү дээ. Камертоны юу ч шүү дээ. За ингээд хаяа энэ ч нэрээд ингээ гоё пенза сонсч байна. Одоо энэ манай 23 дугаар сургуулийн актив заал гэж одоо биеийн тамирын заал юм да. Тэр зааланд л тавиал 4 анги тэгэл бүжиглж ийсэн гэж боддоо зөвхөн энэ мод ийм жижиг юм арал. Одоо бодохоор инээ төрд. За ишиг яваа манай студид руу орж үзье. За ингээд бид ч одоо бас хамтлага байгуулад 20 жил болсон байх шүү. 21 дэх жилдээ явж байгаа юм байна баг. 98 онд байгуулагдсан гэж хэлэхээр тий. За ингээд мэдээж өөрийнхөө хамгийн дуртай хамтлаг дуучдыг бас хан дээрээ залцсан. Ер нь бол жоохон хуучинсэг гэх юм уу да. За мэдээж Beatles-эл эхэлнэ л дээ тийм ээ. Beatles, Queen, Pink Floyd, Deep Purple. Зэ. За энэ манай дуу урлагийн студ. Наад каман энэ дугаа ичээд. Энэ одоо Gibson-ы бас алдартай гитар. Айраг энэ тоглодог. Би Аткада манай шараар хамтлагт орлоо гэж бэлгэлж ирсэн. $5,000 үнэтэй гитар. За тэгээд ямар ч хэлсэн ахыгаа урьсанд маш их баярлалаа. Тэгээд дүүнэрдээ амжилт хүсье. Тэгээд Монголын залуучуудаа үнэхээр 90 онд байгуулсан арчлал тэр дундаа чөлөө зах зээлийн нийгэм гэдэг бол гайхамшигтай нийгэм шүү. Энд залхуурхал юм бол тэгэл амжилтанд хүрэхгүй. Тийм учраас юм болгоныг оролдож үзээрэй. Хэл сайн сураарай. Тэгээд хамгийн гол нь зөв хүн болоорой гэж хэлэх захих байна. Ер нь бол нэг их мөнгөтэй баян чанэл гэхээсээ илүү шударгаар хөдөлмөрлөөд шударгаар олсон мөнгө гэдэг бол ямар амттай байдгийг одоо энэ телевизээр гаргаад байгаа Наркос, Pablo Escobar хэмээх. Одоо би сая Колумбид явж байгаа тэр Pablo Escobar-гийн ах нь төрсөн ах нь Роберто Escobar гэдэгтэй уулзахтаа л мэдлээ. Зайлшгүй нэг нүдэн сохор нөгөө нэг чихэн дүлий шоронд байхтнаа ичээд нөгөө захиан дотор бөмбөг хийгээд дэлбэлцсэн. Гэхдээ цагтаа бол дэлхийн тэр бөмбөтөн байсан тийм юм. Тэр буруу аргаар олсон их мөнгө бол хүнд ад шал авчирдгүй юм байна гэдгийг бол энэ тэрсэл мэдрэл. А зөв шударгаараа хөдөлмөрлөөд олсон мөнгө бага байж бол хэмжээнд. Гэхдээ ямар гоё амттай байдаг гэдгийг л залуучууд ухаараарай. Тэгээд зөв хүн болоод төлөвшөөрэй. Үр хүүхдээ зөв болгороо л гэж захиа да. За окей.